Шинэ Улаанбаатар төсөл Тэргүүн Чанса компани үзүүлж байна. Маргаашийн Улаанбаатарыг бид бүтээн. Улаанбаатар хотын дахин төлөвлөлтийн хүрээнд хотын хамгийн оновчтой А бүсэд хотын төвөөс 2.5 км зайтай Баянгол дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт нийслэлийн хуучин төв хэсэг болох Төмөр замд вокзалын чанга хойно бүтээн байгуулагдаж буй шинэ Улаанбаатар төслийг танилцуулж байна. Уг төсөл нь 22 давхар 4 блок бүхий 236 айлын тансаг зэрэглэлийн орон сууц, 25 давхар 2 блок бүхий 4 одтой зочид буудал, өндөр зэрэглэлийн офис, худалдаа, үйлчилгээ, кино театр, хүүхдийн тоглоомын төв, бассейн, спорт центр, ресторан, кофе шоп, фуд корт, фитнес, супермаркет зэрэг цогц төлөвлөлттэй ирээдүйн шинэ Улаанбаатар хотын нүүр царай гэлтгэх үн цэнтэй төсөл юм. Шинэ Улаанбаатар төсөл нь архитектурын цогц төлөвлөлттэй, инженерингийн шилдэг шийдэлтэй. Үүнд A500 SP өндөр маркийн Орос арматур, M400-аас M450 өндөр бат бэхтэй бетон хүчилт, нарны хэд ягаан туяаны тусгалыг бууруулдаг шилтэй металл фасад, 3 давхар ганжуулсан шилэн дулаан тусгаарлах аргон хийн дүүргэлттэй. Айл бүр бүх өрөөндөө агаар цэвэршүүлэх системтэй бөгөөд жилийн 4 улирал цонхоо нээхгүйгээр цэвэр цэнгэг агаараар өдөр бүр амьсгалах боломжтой. Улирал бүрт тохирсон температурыг тохируулан сэрүүцүүлэх болон дулаацуулах систем өрөө бүрт төлөвлөсөн. Гадаад орчныг шууд толдон харах шилэн фасад нь Улаанбаатар хотын ирээдүйн өнгө төрхийг төлөөлөх орчин үеийн төсөл юм. Шинэ Улаанбаатар төслийн орон сууц нь 4 хэсгээс бүрдсэн 22 давхар бөгөөд 1-ээс 4 давхартаа орчин үеийн худалдаа үйлчилгээний цогц төв 236 айлын орон сууцыг төлөвлөж байна. Түүнчлэн оршин суугчдынхаа амьдрах орчны чанар, хүртээмжийг дээшлүүлэх, ая тухтай, эрүүл, аз жаргалтай амьдрахад зориулж цэцэрлэгт хүрээлэм, гүйлтийн болон алхалтын зам, спорт талбай, саад, хүүхдийн тоглоомын талбай зэргийг иж бүрэн төлөвлөсөн. Айл бүр нар үзэх 3 талын харуцтай, гадаад орчны гайхалтай харагдац, урд талаасаа дархан цаазад богдхан уулыг шууд толдон харна. Баруун, зүүн, хойшоо харсан талууд нь Улаанбаатар хотын хөгжил цэцэглэлтийг толдоно. Шинэ Улаанбаатар төсөл нь 4 улирлын концепц бүхий нийтийн эзэмшлийн талбайтай дээр нийт талбай нь 70% ногоон байгууламж төлөвлөсөн. Түүнчлэн хүүхэд багчуудын аюулгүй байдлыг бүрэн хангасан, нас насны онцлогт тохирсон эко тоноглолуудаар хүүхдийн тоглоомын талбайн төсөлдөө сонгож ашиглаж байна. Цогцлбороос төв зам руу шууд нэвтрэх орц гарцуудыг хийж, ил ба дулаан зогсоолуудыг шийдсэн. Орчин үеийн хотын иргэдийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн дугуйн зогсоол болоод цахилгаан автомашины зогсоолыг цогцоор нь төлөвлөн гүйцэтгэж байна. 4 одтой зочид буудал нь 25 давхар бөгөөд 1-ээс 4 давхартаа орчин үеийн худалдаа үйлчилгээний төвийг цогцоор нь төлөвлөсөн. Дээвэр дээрээ нисдэг тэрэг буух зогсоолтой. Цогцлборын 2 зочид буудал нь 4 давхраар шилэн хүзүүвчээр буюу шилэн гүүрээр хоорондоо холбогдсон. Манай төслийн гадна дотор засал нь ирээдүйд үн цэн нь улам бүр өсөн нэмэгдэх Европ стандартын тоноглолуудаар тоноглогдож орчин үеийн шинэлэг шийдлүүд нь таны гэр бүлийн аз жаргалтай, эрүүл энх амьдрах мөрөөдлийн төгс орчныг цогцлооно.